Сайн мэдэх хүмүүс олон сайн намайг түшиг гэдэг. Би бол инфлюенсер, ютубер, коуч, контент креатор, ментор, My Home хариуцлага гоо хувьцаат компани үүсгэн байгуулагч, CEO, утгуу соёлын тэргүүний ажилтан болох гэж байгаа. 10 жилдээ 2 жил дараалж шинэ жилийн ханхүүгээр тодорч ирсэн. 3 жил 3 дугаар салааны дараагаар ажилласан. Жилийн 999 сая долларын орлоготой царайлаг, булчинлаг, цор ганц хочид. Тэр өнөөдөр хэдүүл юуны талаар ярилцах вэ гэхээр би сүүлийн үед бас сошиал дээр хүмүүс яг энэ сэдвэр халуухан мэтгэлцэж байгааг анзаарсан. Тэгээд яг энэ сэдвэр бас Club House дээр ч гэсэн нилээн яриа өрнүүлсэн боловч яг нэг үрдүн гэх юм уу те яг нэг эцсийн хариулт нь ерөөсөө бөөнөр тохиролцож чадаагүй. Тэгээд ерөнхийдөө жоохон маацрах маягтай эсвэл гээд сунжих маягтай өнгөрсөн гэж хэлж болно. За тэгээд сэдвийн юу вэ гэхээр өнөөдөр хэрвээ бид нар сошиалар харах юм бол ингээд инфлюенсер гэдэг хүний талаар бол маш их яринууд үүсч эхэлсэн байгаа. Зөвхөн Монгол төлтгүй дэлхийд даяар ер нь энэ инфлюенсер гэдэг сэдв бол их хурцтмал шинжтэй байна. Тэгээ хэрвээ бид нар өнөөдөр ингээд сошиалор ингээд харах юм бол инфлюенсер хүн ийм байх ёстой, инфлюенсер хүн тийм байх ёстой гэсэн одоо тийм шаардлага гэх юм уу тийм хүмүүсийн сэтгэлдүүд бол маш их явж байгааг та нараас анзаарсан баг. Тэгээ миний бодлоор хэдүүлээ инфлюенсер хүн тийм байх ёстой, ийм байх ёстой гэхийн өмнө эхлээд хэдүүлээ инфлюенсер гэж хин бэ гэдэг дээр бөөнөрө санал нийлэх хэрэгтэй байх гэж бодож байна. Тэгвэл болохоор асуудал нь юу вэ гэхээр инфлюенсерийн талаар ярьж байгаа хүмүүсийн одоо нөгөө тодорхой яг инфлюенсер гэж хин бэ гэдэг тодорхойлолт нь өөрөөр болчихоон. Тэгэхээр ингээд шууд бас шинжийн ярьчихаар гоё үр дүнд бол хүрэхгүй гэсэн. Тэгээ тийм учраас өнөөдөр хэдүүлээ энэ инфлюенсер гэсэн энэ гоё гадаа дүгний тодорхойлолтыг гарах гэж хичээцгээе. За эхлээд өөрсдийнхөө бодлыг ярилцах юм хэдүүлээ гадаад юм. Мундаг гадаадуудын тодорхойлолт нь ямар байгааг хэлүүлээ харцгаая. За эхний тодорхойлолт бол юу вэ гэхээр Кембрижийн тойл дээр гарсанчлан инфлюенсер гэж хүн бол хин нэгэн хувь хүний худалдан авах шийдвэрт нөлөөлдөг хүнийг бол инфлюенсер гэж хэлдэг юм байна. Юу нь бол худалдагч гэсэн үг юм байна. Тэгээ юу нь бол хэдүүлээ ингээд Google дээр тодорхойлолтууд хайх юм бол энэ тодорхойлолт бол баг хамгийн их таарах нь баг. Тэгээд энэ тодорхойлолтоор бол ердөө л хинийн худалдаа авалт хийх гэж байгаа бол тэр худалдаа авалт нь сонголт нь нөлөөлж байгаа хүн инфлюенсер гэж. Тэгэхээр энд ямар асуудал гарч ирж байгаа нь вэ гэхээр бидний яриад байгаа тэр инфлюенсер хүмүүс тийм үү? Одоо Монголд ярих юм бол тэр инфлюенсер хүмүүс тунд юм зарах бодлогоо хүмүүс ч гэсэн байгаа тийм үү? Юм зардаггүй зүгээр л бичлэгээ хийгээд идэх ч юм уу те? Контентоо хийгээд явдаг хүмүүс байгаа. Тэгэхээр тэр хүмүүсийг бас инфлюенсер гэж хэлэх нь зөв үү гэдэг асуулт гарч ирж байгааз. А бүр нөгөө талаараа бас ингэ нэг удаагийн жоохон ухаж ойлгох юм бол бид хэдүүлээ ингэ линзээ ингэ томоор томсгоод ингэ харуулах юм бол хин нэгний сонголтод ер нь нөлөөлдөг хүн гэж байгаа юу? Одоо жишээ авъя л да. Та нараас ээжийн ч юм уу те хин нэг гэр бүлийн хүн залгаад юу гэдэг энэ нэг сүү авах гэсэн юм а. Би дэлгүүрт байна. Өвөөжийн сүү компани сүү авах гэсэн юм гэдэг. Өвөөжийн сүү авах гэдэг ч юм уу те. Ингээд сонголт хийлээ. Та нар ингээд өвөөдөөс нь аа наа сүү компанийх нь илүү юм уу гэж хэлж байгаа тэр үйл явдал өөрөө бас инфлюенсерийн үйл явдал болж таарж байгаа хэвгүй. Тэгэхээр бид нар хэрвээ ингээд линзээ томруулж харах юм бол хүн болгон ямар нэгэн байдлаар хин нэгний одоо сонголтод нөлөөлдөг гэсэн. Тэгээ ингэж бодохоор баг хүсэн хүсээ өхөн болгон инфлюенсер болж таарж байгаа. Зүгээр ойрхон жишээ авъя л да. Одоо жишээ нь хин нэгэн болзоонд явлаа гэж бодоо тийм үү? Одоо охинтой анхны болзоонд явлаа гэж бодоод тэр хүн өөрийгөө сонгоход тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа тийм үү? Хэрвээ анхны болзоонд гоё хувц өмсч ирж байгаа бол мэдээж өөрөөс гадна тэр хүндээ гоё харагдахын тулд анхны болзоонд эсвэл төрүүлэхийн тулд тэр сонголт нь нөлөөлж инфлюенс хийж байгаа тийм үү? Та нар сургуулаа төгсөөд ажлын ярилцлагад орлоо тийм үү? Та нар өөртөө зархахын тулд инфлюенс хийж байгаа тийм үү? Өөртөө мэддэг дуршлагыг зархахын тулд тэр одоо юу гэдэг хүний нөөцтэй инфлюенс хийж байгаа тийм үү? Би одоо ийм сургуульд төгссөн. Би одоо ийм дүнтэй. Би бол ингээд танаад ингээд ажилд ормоор наа намайг авах уу гэж инфлюенс хийж байгаа тийм үү? Ингээд бодохоор амьдрал дээр бид нар өөртөө анзаарахгүйгээр баг хүн болгон ер нь инфлюенсер юм биш үү? Хүн болгонд өөрийн гэсэн хүний сонголтод нөлөөлөх тэр нөлөөллийг өөртөө хийгээд явдгийн юм биш үү гэсэн асуулт гарч ирж байгаа. Тэгээд ингэж бодохоор дүнлэн гэвэл баг ингээд бид нар бүгдээрээ угаасаа хүсэн хүсээ инфлюенсер юм биш үү гэсэн дүгнэлт гарч байгаа байхгүй юу? Яагаад вэ гэхээр энэ тодорхойлолтууд аль нь ч юу гэдэг дангагчдын тоо, нөлөөллийн тоо гэсэн тийм тоо
өгөөд өгөх аюу хэцүү л баг та яа тэр зарим орны хүн ам нэг зарим орны хүн ам баг зарим орны сошиалын хэрэглээ нь өндөр баг хэмжлэн одоо жишээ нь юу гэдэг Орост бол нэг 3000 гэдэг үлээ тэ нэг юм тоо яваадсан шүү дээ нэг хуйлан дээр нь тэгэд бодлоор баг ингээд Орост 3000 гэдэг тэр яг үнэн бодлоо би мэдэхгүй шүү Орост тэр 3000 гэсэн юм юу тогтоогод тэр хүн инфлюенсер гэсэн юм тогтоож байгаа юм бол Монгол тэр нь бүр баг байх юм шүү Монгол юу гэдэг 1000 дагагчтай л бол гэдэг ч юм уу тэ 1000 фолловерстай л бол баг тэр хүн инфлюенсер гэж явах юм биш үү гэсэн юм нэг айгүй тийм сонин тийм нэг тодорхой юм гарч ирээд байгаа байхгүй. Тэгээ үүнээс гадна юу гэдэг инфлюенсерүүд хүртэл одоо инфлюенсерүүдийн шүүмжилж байгаа ч юм уу те өөртөө 100 хэдэн мянган дагагчтай нэг инфлюенсер бол те одоогийн инфлюенсер тийм байна ийм байна гэж хэлж байгаа нь бас нилээдгүй тохиолддог. Дэрфид дүгнэж хэлэхэд бол инфлюенсер гэдэг бол хултай авалтанд нөлөөлдөх хүмүүс гэж ойлгож болох юм байна. Нөгөө мундаг гадаадуудын тодорхойлолтоор бол тэг яг энэ талаас нь харахлаар байна штэ. Хэрвээ инфлюенсер хүн зүгээр худалдагч юм бол ягаад бид нар худалдагч нарыг тэгж их худалдагч нарт тэгж их өндөр шаардлага тавиад байна. Тэгээ инфлюенсер хүн ийм байх ёстой, тийм байх ёстой, цагаан морьтой ханхүү шиг байх ёстой, юу гэдэг нь үүргэлж эрэг тийм гоё сайн зүйлийг хийх ёстой гэсэн одоо мессежийг нийгэм өөрөө ингэж бас ингэж дагаж өгдөг. Тэгээ бид нар ингэ дэлгүүрт орж ирээд та нар бодтоо худалдагчаас бид нар өндөр шаардлага тавьдгүй үстэй. Худалдагчийн үүрэг бол тэр одоо юу гэдэг нь бараагаар зарах юм. Тэгэхгүй бид нар ингэ дэлгүүрт орж ирээд чи ягаад надаа юм ногшимийн гомн ингэж буруу зараад байгаа зүв зараач гэж бид хилдэггүй тийм үү бид худалдагчаас өндөр хариуцлага хүлээдэггүй тийм үү яг нийгэмд яг инфлюенсер гэдэг хүнээс бид хэд өндөр хүлээлт авах нь яг энтэй адилхан болж таарж байгаа байхгүй юу мэдээж юу гэдэг зарим худалдагч нар юу гэдэг зөвхөн юмаа зархаас илүүтэйгээр орчин тойрноо ингээд цэгцэлдэг тийм лангуугаа цэгцэлдэг зарим худалдагч нар бол зөвхөн юмаа зархаа боддог энэ яг л инфлюенсерийн ялгаа байх гэж бодож байна энэ бол ердөөл юу хэлэх гээд байгаа юм ердөөл энэ бол хувь хүний хариуцлагын асуудал тийм үү арай хариуцлагатай хүмүүс нь арай эргээр нөлөөлөхийг хүсэж байна арай сөрөг хүмүүс нь юу гэдэг нь зөвхөн өөр юмдаа анхаарлаа хандуулдаг ч юм уу тийм учраас миний бодлоор бол бид нар энэ инфлюенсер гэж яриад байгаа хүмүүсийг ингэж юу гэдэг нь өндөр шаардлага хүмүүсээс өндөр шаардлага нэхэх нь бол тийм ч зөв сонголт биш байх гэж бодож байна. Бид нар улсын хурлын гишүүдээ хүртэл зөв сонгож чаддгүй, зөв шаардлага тавьж чаддгүй үстэй. Тэгэхээр энэ инфлюенсерүүдээс бид нар юу? Тэгэд энэ бүхний эхлэл нь миний бодлоор зөвхөн юунаас үүсдэг вэ гэхээр бид нар ингээд инфлюенсер гэдэг үгийг сонсохоор нэг гоё юм нэг гадаад юм нэг тийм нэг энгийн биш тийм нэг гоё сонсогдож байгаа тийм үү. Тэгэд ингээд орчуулахаар нөлөөлөгч гэдэг нэг бүр нэг гоё үг гараад тэгэхээр тэр гой үгнээс ингээд тийм гой үрдэн хүлээгээд гой хүмүүс хүлээгээд ингээд тэгээ тэр нь жоохон ингээд буруу замыг авцсан болов гэж боддог. Тэгээ би өөрөө зүгээр хувьтай ярих юм бол би өөрөө инфлюенсер гэдэг үгэнд бол угаасаа дуртай биш анхнаасаач дуртай байгаагүй. Яг тэр миний бодлоор инфлюенсер гэдэг үг бол тийм нэг нийгэмд өрөх юм шиг санагддаг. Тэгээд яг тайлбарлаж хэлэх юм бол одоо ингээд түрүүний миний хэлдэг нэг нийгэмд ийм нэг инфлюенсер гэдэг нэг юм тодорхойлт байгаа шүү дээ. Инфлюенсер гэдэг тодорхойлолтоор ингээд манай энэ гоё инфлюенсер, мундаг инфлюенсер, гоё нөлөөлдөг гэдэг нь тэр нь өөрөө нийгэмд аягүй өндөр хүлээлтийг өгчтэй юм шиг санагддаг. Юу гэдэг нь одоо чинь түшиг мундаг залуу, түшиг гоё залуу, түшиг инфлюенсер гэж ярих нь ингээд улам маст түшиг гэдэг тодорхойлтыг өндрөөр тавиад байнгын өндөр хүлээлтэнд оролцсон юм шиг санагддаг. Тэгээд юу гэдэг нь хүн лимчин алдан дараа нь ямар нэг юм тэнэг үйлхийн тэнэг юм ярин тиймдтэй. Тэгээд яг тэгхэн тэр өндөр хүлээлт нөгөө хүлээлтийн өндөрсчүүлсэн учраас өндрөөс унгахад амар болгодог тийм өрх гэж би зүгээр хувьдаа тэгж хүлээж авдаг байхгүй юу? Тим учраас би бол инфлюенсер гэдэг үгэнд бол Монголын нөхцөлд бол тиймч дуртай биш. Хүмүүс бас юу гэдэг хитрхийн өндөр хүлээлттэй өмөргөө. Би өнөөдөр философи ярьсан ч гэсэн маргааш би чөлөөт Minecraft-а тоглоомоор байна. Намайг нийгэм өөрөө юу гэдэг ямар нэгэн хайрцагт хийхийг бол би бол хувьдаа нэг хүлээмж шуржуул чадахгүй. Яг л би дараа угаасаа хизээ нэгтэй тэнэг үлхий нэг бол мэдчихин. Магадгүй энэ бичлэгшээш магадгүй. Oh my god. Тэгэд эцэс нь бид нар ямар дүнлэлт хийх вэ? Миний бодлоор инфлюенсер хүн өөрөө инфлюенсер биш үү гэдгээ хүн бол тэр хүн бол өөрөө шийдэх нь ингээд бичс нь харахаар хамгийн зөв сонголт байх гэж бодож байна. Тэгэд яагаад вэ гэхэлэр тохиромжтой дүгнэлт нь ингээд түрүүний би ярьсан жишээн дээр ярьсан тийм үү? Инфлюенсер гэдэг бол худалдагч гэсэн үү? Тэгэд зарим худалдагч нар санаагаараа
их гой иргэн тойронд юу гэдэг эргээр нөлөөлдөг лангууга цасаад ингээд ч юм уу те. Зарим худалдагч нар зөвхөн юу гэдэг юм зарах гэж ингээд чичирдэг те. Зөвхөн суглаа, зөвхөн аацтан, зөвхөн хандлт гээл те. Ингээд нэг нөлөөлөл ингээд хасдаг гэсэн. Тэгээ тийм учраас маасан ч гэсэн инфлюенсер гэсэн хүмүүсээс ерөөсөө нэг өндөр хүлээлт, битгий хүлээ гэдэг би урайлмаар байна. Мэдээж ийцэн энэ бол юу гэдэг маасын өөртөөх нь дуур, инфлюенсерүүд өөртөөгөө инфлюенсер гэж юу гэдэг өндөр хүлээлт хүлээлгэх үгүйгээ юу гэдэг инфлюенсер гэдэг тэр гой утгаар нь явах уу, эсвэл борлуулалт явах уу гэдэг нь тэр бол хүний асуудал. Тэгээ нэмэлт түрүүн хэдүүлээ ярьсан шиг ингээд линзээ томруулад харах юм бол хүн болгон тодорхой хэмжээгээр хүмүүсийн шийдвэрт нөлөөлж иргэн тойронд ингэж нөлөөлж явдаг. Тэм учраас юу гэдэг тэр нийгмийн нөлөөлөл, тэр одоо нийгмийн сайхан болох нөлөөллийг одоо нөлөөлөгч нараас хайхаас одоо нөгөө бидний инфлюенсеруудаас хайхаас илүүтэйгээр хүн болгон маасанч тэр инфлюенсерүүд нь ч тэр бүгдээрээ л аль болохоор эргээр нөлөөлөх хэрэгтэй юм шүү гэсэн урайлгыг гаргаад энэ хүү бичлэгээ өндөрлж байна. За тэгээд өнөөдрийн бичлэг та бүхэн таалагдсан байх гэж найз чинь санал нэг байгаа бол сошиал дээр сайн шир хийгээд өгөөрэ. Бас лайк хийгээд битгий мартаарай. Тэгээд дараа дараагийн бичлэг улам дайж юу? За улам дайж юу биш юм аа. Хэд өндөр хүлээлт бас үүсгэмээрүү байна. Тэгээд гайгүй юм хийхийг хичээх болно. Тэгээд дараагийн бичлэг уулзлаа. Түр баяртай талуусаа.